үзүүлж байна. Та биднийг дэмжиж subscribe дараарай. Баярлалаа. Сархин хүндийд хизээч зүгээр сатхилдаггүй. Хоосон талын дундуур гаслах мэт дуу гарган шүн бодох тусам улам ойртож, улам амьтаа мэт санагддаг байлаа. Тэр хүндийн яг төвд ганцхан гэр бий. Хүнгүй, эзгүй гэж нутгийнхан ярьдагч хинч ойртож шалгаж үзээгүй. Батөргөлүүд ийм ирэнд итгэдэггүй хүн. Хотод өссөн, бодит зүйлдэл итгэдэг. Аимшигын үлгэрийг инээдтэй гэж боддог нэгэн. Тэрээр зурагч нь мартагдсан газруудын зургийг дарж сошиалд тавьдаг байв. Ганц гэргих энэ газрыг сонсоод л зорж ирсэн нь тэр. Нар жарахын өмнөхөн тэр гэрийг орж харлаа. Тал дунд үнэхээр ганцаараа. Иргэн тойронд нь амьтан, мал, мөрөл чалга. Хаалганы өмнө хууч модон багна. Сархинд гаахах нэгэн жижиг хонх хөлгөөтэй. Сархи хүлээх бүрд хонх дуугарч тэр нь хажин аялгүй биш. Харин хин нэгэн шивнэх шиг. Батөргөд инээмсэглэн камера гаргав. Сайн контент болох нь дээ. Гэвч тэр хаалганд ойртож ирэх тусам сэтгэлд нь тайлбардахад хэцүү жихүүдс төрж эхэллээ. Хаалга онгорхой байлаа. Хин нэгэн дотор нь байгааг итгэх мэт. Тэр дотор шорлоо. Гэр дотор бараг хоосон. Гэхдээ тоосгүй. Хин нэгэн саяхан цэвэрсэн мэт цэнцгэр. Голт нь ширээ, дээр нь нэглээ. Унтраалтайч бүлээн мэт. Сони юм. Камерынхаа линзэр иргэн тойрноо харж байтал гинт тог. Хин нэгэн хаалгыг гаднаас нь тогшов. Батөргөл хөшлөө. Хэн бэ гэж асуух гэтэл дуу нь гарахгүй байв. Тог. Энэ удаа илүү удаан, илүү хүчтэй. Тэр зориг гарган хаалга руу алхав. Гараа сунган бариуд хүрэх мөчид тогших чимээ зогсов. Тэр хаалгыг онгойлгов. Гадаа хинч байсангүй. Зөвхөн салхи. Хонхны жигтэйх нь жингэнэх чимээ. Дахин дотогш ороход ширээн дээрхлээ өөрөө асаалттай байлаа. Гал нь жирэлзэж хан дээрх сүүдэр хөдлөх шиг. Би асаагаагүй шүү дээ. Тэр камера лаа руу чиглүүлэн ойртож бичлэг хийж эхлэв. Гэтэл дэлгэцэн дээр өөр хүн харагдаж байв. Түүний ард Батөргөл огцом эргэж харлаа. Хин шалга. Дахин дэлгэц рүү харуул. Энэ удаа тэр хүн илүү ойрхон. Толгой нь гайдсан, нүд нь харанхуй хоосон. Ам нь хөдөлж байв. Яг дуу гарахгүй хэрнээ гар гэж хэлж байгаа мэт. Гэр дотор гинт хүйтэн боллоо. Лаа унтарчоо. Харанхуйд амьсгалах чимээ сонсогдов. Гэхдээ тэр ганцаараа биш байлаа. Түүний яг чихний дэргэд чи яагаад орж ирсэн бэ гэдэг сулх нь шивнэ. Батөргөл хаалга руу ухсах юм. Гэвч хаалга алга. Зөвхөн ханын оронд харанхуй нүх мэт зүйл. Тэр эргэн тойрноо тэмтрэн гарцхайв. Гэтэл гинт гаранд нь хин нэгний хүйтэн гар хүрв. Тэр орилон дотож авдал харанхуйд олон гар түүнийг татаж эхлэв. Маргааш нь нутгийн марчин хүндээгээр явж байгаад тэр гэрийг харлаа. Хаалга нь онгорхоо. Дотор нь хинч байхгүй. Зөвхөн нэг камер ширээн дээр үлдсэн байв. Камерын бичлэгийг асааж үзтэл эхэндээ хоосон гэр. Дараа нь Батөргөд орж ирж байгаа бичлэг. Тэгээд сүүлд нь камер ганцаараа битсээр. Гэрийн дунд олон хүн зогсож байлаа. Толгой нь гайдсан,
нүд нь харанхуй. Тэд бүгд камер руу ширтэнэ. Тэгээд нэгэн зэрэг шивнэнэ. Дараагийнх нь хизээрх бол